Монгол Улсын ерөнхий сайдын үйрд нь улсын хурал засгийн газрын зарим гишүүдийн хамтаар Хинти болон Сүхбаатар аймгийн иргэдтэй уулзсан байна. За манай улсын эдийн засагт сар дахал Оросын холбооны улс болон Украины дайн нөлөөлсөн. Ерөнхий 2023 оноос эдийн засагт гиги орох хүлээлттэй байна. За харин орон нутгад шийдвэрлэх шаардлагатай олон асуудал байгааг иргэд хөндөж байна. Сүхбаатар аймаг 65,000 хүн амтай 4.2 сая толгой мал тоолуулжээ. Мал аж ахуй аялал жуулчлал, уулуурхай төвшиглэн хөгжиж ирсэн. Гэвч уулуурхайгаас үүдэлтэй ус, бэлчээрийн асуудал хүндхэн байгааг иргэд ярьлаа. Мөн үнийн өсөлт, төрийн тусгай болон захиргааны албан тушаалтнуудын цалин хөлсийг нэмэх, малын гаралтай түүхий эдэг боловсруулах зэрэг асуудлыг иргэд хөндлөө. Баруун улсын барилцаж байгаа сүүлийн зааныг суудлын сургуулийн байшин хийсэн байна. Тэгээ манай сургуулийн төсвийг энэ жил танцаа. Одоо ихний ээлжийн 40% танаа 4.7 тэрбум төгрөг байсны 40% тасаа байсан. Хоёр талаар 600 сая тасаад одоо энэ жил ерөөсө 2,273 сая төгрөгийн л төсөлтэй очиж байна. Манай сургуулийн байгууллага мэдээ олон зүйлс хүндэсэн байгаа. Зээлээ баг бага тасалж өгөөд байгаа учраас дуусах байна. Тэгээ одоо энэ үлдсэн мөнгөө ирэх жил авах. Бид энэ өмнө өсөлттэй шалтгаалаад энэ байсан гэдэг утгаар хэлэхгүй нэ. Нэг жил манай энэ мөнгөө шийдэж өгөөч гэж хэлсэн тийм. Тэр малын бүтээгдэхүүн арьс өнгөд зовн дээр аялаа. Тэр аяг битүүн овгийг доотор болох асуудалтай. Тэр арьс ноос онгорыг бидэн эцсийн бүтээгдэхүүн болгож чадахгүй байгаад бидэн бүтээгдэхүүн болгоо гарах. Сэрфийн гарах. Ноос онгорын сүтэндийн бэлтэх. Ийм нөхцөлтэй юм ямар бодсон автай байна. Бас энэ овгийн хайлтэр айхтар завнтай ажиллаа нүү. Хэдүүсэн дээ. Тэр зинүүд юм бидэртэй хэлмэнэ болсон. Ямар таг эсэндэг болохтой яаж болох вэ? Хамгийн эхдээс нь санал асуулга авахгүй болох болт юм. Дулааны станцын үргэлтгэлийн гадна шугам сүлжээ, 2 дугаар хилхээний үргэлтгэл, аймгийн цахилгаан эрчим хүчний дэд станцын үргэлтгэлийг барих, түнжлэн дарга анх хүүхдийн туслан барьж дуусгах, хилийн зурс дотор бичигт боомтод 200-250 га газар олгох эрхийг орон нутагт олгох, баруун урт Сүхбаатар сум чиглэлийн 61.9 км хатуу өчлөлттэй автоцсан барих зэрэг 5 ажлыг засгийн газар анхаарч ажиллахаарллаа. Харин Хинти аймаг 80,000 хүн амтай аялал жуулчлалын гол бүс нутаг болох зорилготой Хинтийн иргэд дараах саналыг гаргалаа. Одоо Борон дээр Хинти хоёрын хооронд одоо засмал зам хамгийн түрүүнд үгүй бай. Ганц юм бол батгалтай. Энэ одоо бид нар орон нутгад дээр одоо энэ хавдрын хагалгаа, мөн янз бүрийн одоо тэр мис цасал ажилбарыг хийхэд биднэрт компьютер томограф гэж байна. Яг тодтогчтой компьютер томограф бол маш их хэрэгтэй байгаа. Төвөн аялал жуулчлалын гэдгээрээ бас арай бус намрын зонслог байгаа. Тийм учраас бас одоо энэ удирдлын байдлыг харгалзаад ч юм уу тийм ээ. Ер нь бол өвөл зүүний байдлыг харгалзаад тарилан болоод авсан аялал жуулчлалын бас иргэд соёл амралтын хүрээлэн байдлын байгаар хөцлөөс байгуулалт бас зүгээр юм уу. Шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд ойрын 4-5 жилийн хугацаанд үр дүн гарч эхэлнэ. Харин эдийн засагт 2023 оноос гэрэл харагдаж байгааг ерөнхий сайд онцлсан. Иргэдийн санал хүсэлтийн дагуу ерөнхий сайд Ой Эрдэнэ, Чингис хот, Баянмөнх, Дархан, Бор Өндөр, 70-60 чиглэлийн 218 км хатуувчлалттай автоцсан барих ажлыг эхлүүлэхийг зам тээврийн хөгжлийн сайд халтарт чиглэл болголоо. За үүнээс гадна Хинтээ аймагт тулгунтсан асуудлыг иргэдээр өөрсдөөр нэрэмблүүлж хамгийн олон санал авсан 5 ажлыг шийдвэрлэнэ. Үүнд Хэрлэн сумын 1-2 дугаар багийн гэр ороолыг инженерийн шугам сүлжээтэй болгох, орон сууцны ипотекийн зээлийн багцын хуваарлалтыг Хинтээ аймагт одоо байгаагаас 3 дахин нэмэгдүүлэх, Багнуур Чингис хот чиглэлийн хатуу хүчилттэй авто замыг засварлах, Хинтээ аймагт дулааны станц барихтай холбоотуулан 1-5 дугаар багуудын 2 дугаар хэлхээний шугам сүлжээг үргэлжлүүлэх ажлуудыг Монгол Улсын засгийн газраас дэмжиж шаардлагадах санхүүжилтийг шийдвэрлэхээр боллоо.